Сайн байна уу? Би Фүзианээс ирсэн. Бүр тодруулах юм бол Фүзианы Ctrip.com гэдэг вебсайтыг байгуулсан групп компаниас үргэлжлэн ирсэн. За, манай Ctrip.com вебсайт маань болохоор ихэвчлэн Хятад улсад аялал жуулчлалаар ирж байгаа хүмүүст одоо зочид буудал, аялал гэх мэт бүх зүйлийг ингээд захиалах боломжтой ийм вебсайт байгаа. Манай компани болохоор өөрөө 1999 онд байгуулагдсан. Одоо өдгөө 26 жилийн түүхтэй компани болсон байна. За, тэгээ Ctrip.com маань болохоор зөвхөн Хятад төдийгүй одоо бүх улсын аялал жуулчлал, одоо дэлхийд даяар байгаа бүх хүмүүст ингээд Хятад улсад байгаа бүх зүйлийг захиалах боломжтой ийм том платформ байгаа. Юуны өмнө энэ Монгол, Хятад, Орос гурван улсын аялал жуулчлалын сайд нарын 9 дугаар хуралдаанд хүрэлцэн ирсэндээ маш их баяртай байна. Миний хувьд болохоор Монгол улсад нэг дэх удаа, анхны удаага айлчилж байгаа хэрэг болж байна. За, тэгээд өнөөдрийн энэ үйл ажиллагааны үеэр бас маш олон Монгол үйл ажиллагаа явуулж байгаа аялын компаниудтай танилцлаа, холбогдлоо. Үүгээр дамжуулаад бас Хятадын өмнө зөв рүү маш их одоо аялал жуулчлал хийх боломж байгаа гэдгийг олж харсан. Тэгээд ер нь бол тийм боломжуудыг ашиглана гэдэгт найдаж байна гэдэг.